Энэ оны эхний 4 сарын байдлаар ипотекийн зээлд 2000 хүрэхгүй айл өрх амрагдсан байна. Дэлхийн олон орнд амжилттай хэрэгждэг ипотекийн зээлийн санхүүжилтийн эргэцүүлэн орчныг нэвтрүүлэх үүднээс төрөөс орон сууцны урт хугацааны зээлийн тогтолцоог дэмжиж Засгийн газар Монгол банкар дамжуулан өнгөрсөн хугацаанд 6 их 80 орчим төгрөгийн санхүүжилт хийсэн байна. Уг санхүүжилтийн хөрөнгө чадварыг бий болгох зорилгоор Монголын ипотекийн корпорацийг байгуулсан ч ипотекийн орон сууцны зээлд хамрагдсан иргэдийн сар бүрийн төлбөрөөс Монголын ипотекийн корпорац дунд нь хувь авдаг тухай асуудлыг шадарсаа дамарсайхан хүндсэн билээ. Ингэснээр сангийн амар ахлуулсан барилга хот байгуулалтын ам санхүүгийн зохицуулах хороо шударга өрсөлдөөн хэрэглэгчийн төлөө газар Монгол банк хөгжлийн банк зэрэг байгууллагууд болон эдийн засагчид хөндлөнгийн шинжээчдийн бүрэлдэхүүнтэй ажлын хэсэг байгуулагдан ажиллаж байна. Ипотекийн зээлийн хүртээмжийг нэмэгдүүлэх 8 болон 6 хувийн зээлийн хүүг бууруулах, гарц боломжийг эрэлхийлэх залуу гэр бүлүүдийг дэмжих хүрээнд урьдчилгаа төлбөрийг багасгах цаашлаад ипотекийн зээлийн тогтолцоог олон улсын жижигт нийцүүлэн илүү боловсронгуй болгох зэрэг асуудлаар шадарсаад ажлын хэсгийнхэнтэй уулзаж холбогдох газруудад үүрэг чиглүүлээ. За нийтийн 2014-18 оны хоорондох би энэ санхүүгийн тайланд аваад өчгөр 8 хувийн зээлээс Дээлийн хүүгээс 740 тэрэм төгрөгийн орлого болсон. Зөвхөн 18 оны байдлаар. Монгол банкын дүгнэлээс 360 тэрэм төгрөгийг төлсөн. Микро 260 тэрэм төгрөгийн хүүгийн цэвэр өнөгтэй ажилласан. Энэ хооронд мик одоо шинтгэл хороонд бусад хүүгийн урлагаар үйл ажиллагааны зардлаа хааж 255 тэрэм төгрөгийн ашигтай ажилласан гэдэг. Энэ дөрвөн зүйл. Тэгээд олон нийтэд буруу ойлголттой үзмийг ямар ч ашиггүй ажилладаг, ямар ч оролцоо байдаггүй, энэ дундаас ямар ч орлого олдоггүй гэдэг 8% хүүгээс 3.2%, 6% хүүгээс 1.6% гэдэг ийм байдалд буруу зөрүү ойлголтууд явж байгаа. Бараг 100% шахуу төрийн одоо мөнгөөр хөнгөлөлттэй хүүдээ санхүүжилтийн дундаас хэдэн зуун тэрбумын ашиг олчоод түүгээр ипотекийн одоо санхүүжилтээ нэмэгдүүлэх арга хэмжээг яагаад аваагүй юм бэ? Энэ хугацаанд миг нэг байрнаас 56 сая төгрөгийн ашиг, сар болгон иргэн 800 сая 800 мянган төгрөг байранд төлөхөд 320 микийн харманд орж байгаа. Ашиг бол зорлог болж. Энийг та нар үүсгэлээ гэдэг өөрсдийнхөө болсон урлаг зарцуулсан мөнгө хийсэн ашиг хийлгсэн тайлан хоёроо тайлангуудаа үүсэхгүй. Нэг жигсэн иргэн дээр илүү төлдөг 321 төгрөгөө айл хүүхдийнхээ хадгаламжинд хийгээс хувц хөмрийн авчигөөс сургалтын төлбөрийн төлөөс эсвэл 5-10 метр хавтраад илүү жигсэн байр аваад өр хүүхдээ өвлүүлээсэй гэж хүсэж байна. 2013-аас 2020 он хүртэл ипотекийн зээлийн жилийн хүү 8% байхад нийт санхүүжилтийн 90% Монгол банк, 10% арилжааны банкуд гаргаж ирсэн байдаг. 2020 оны 10-р сараас хүүг 6% болгосноос хойш Монгол банк 60%, арилжааны банкуудын их үүсвэр 40% болсон байдаг. Гэтэл Монголын ипотекийн санхүүжилт гаргадгүй 2-р зах зээлээс хөрөнгө оруулалт татдгүй ирнэ. Иргэдийн 6% зээлийн төлөлтөөс 1.25% үйл ажиллагааны зардал болон эрсдлийн сан нэрэдлэр дундаас нь автгэн ил болсон байна. Тодорхойлбол аудитын санхүүгийн тайланд 2014-с 2018 онд нийт 282 тэрбум төгрөгийн хүүгийн цэвэр ашгийг Монголын ипотекийн корпорац авсан байна.